Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Өнөөдрийн дугаар эхэлж байна. Хүлээн авна уу? Өмнөх дугаартаа бид бонд, бондын үр ашигын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг өгч байсан бол энэ удаагийн дугаартаа Чингис бондын санхүүжилтээр хэрэгжиж байгаа буян тухай хороолол болон үхрийн аж ахуйн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг бэлтгэлээ. Хүлээн авна уу? Орон байр бол хүний амьдралын анхан шатны хэрэгцээ юм. Монголчууд бид эртнээс нүүдэллэн ирсэн ард түмэн бөгөөд суурин соёл иргэншилд шилжээд дөнгөж зуугаад жилийг ардаа үдээд байна. 1990-ад оны эхээр өрнөсөн ардчлал зах зээлийн эдийн засагт шилжих үеэс хот суурин газар руу тэр дундаа нийслэлийг чиглэсэн их нүүдэл эхэлсэн бөгөөд өдгөө бараг хоёр монгол хүн тутмын нэг нь нийслэл Улаанбаатарт амьдарч байна. Үүний дээр Улаанбаатар хотын нийт иргэдийн 60 орчим хувь буюу 171 мянган айл өрх гэр хороолол, зам харилцаа, цэвэр ус, эрүүл ахуйн хангалтгүй орчинд нийтийн аж ахуйн дэд бүтэц, сургууль, цэцэрлэг, эмнэлгийн үйлчилгээ хүрэлцээ хангалтгүй орчинд амьдарч байгаа нь үе үеийн засгийн газрын анхаарлын төвд байсаар ирсэн. Шинэчлэлийн засгийн газраас зорилтот бүлгийн иргэдийг орон сууцаар хангах хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлж байгаа ажлуудын нэг нь буян тухай нэг орон сууцны хороолол юм. Төрийн орон сууцны корпорацийн захиалгаар 2013 оны 4-р сард баригдаж эхэлсэн буян тухай нэг орон сууцны хороолол нь засгийн газрын үнэт цаас арилжаалж бүрдүүлсэн хөрөнгөнөөс 72 тэрбум төгрөгийн зээлийг хөгжлийн банкар дамжуулан авснаар хэрэгжиж эхэлжээ. За, 2013 оны 4 сарын 20-оос буян тухай нэг хорооллын шавыг тавиад ажил эхэлсэн. Одоо бол 1764 айлын орон сууц ашиглалтанд орчоод одоо иргэдээ хүлээж авах гээд бэлэн болчхоод байж байна. А санхүүжилтийн асуудал бол мэдээж хэрэг Чингис бонд хөгжлийн банкар дамжаад санхүүжилт нь шийдэгдсэн. Эхний ээлжинд бол орон нутаг, хөдөө орон нутаг болон Улаанбаатар хотод нийтдээ 100 сая долларын хөрөнгө оруулалтыг шийдэж өгсөн. Эхний 50 сая доллар нь бол ямар ч байсан Улаанбаатар хотод орон сууц санхүүжүүлэх зорилгоор эхнийхээ санхүүжилтийг авчаад одоо амжилттай хэрэгжүүлчихэд байж байна. Буян тухай хорооллын нийгэм эдийн засгийн үр ашиг нь юу вэ? За, мэдээж хэрэг үр ашиг бол өндөр байна. Мэдээж хэрэг энэ зээл маань хөгжлийн банкар хүүтэй бид нарт ирж байгаа. Бид ямар ч байсан 9 жилийн хугацаанд одоо 7% хүүтэй хүүсвэр авсан. Мэдээж хэрэг өгөөж бол нийгэмд бол маш их ач холбогдолтой. Улаанбаатар хот өдрөөс өдөрт өсөн дэвжиж, сүр жавхаатайгаар цэцэглэн хөгжиж байна. Биднийг тойрон байгаа дөрвөн зэг найман зохис их хотын маань өнгө үзэмжийг гайхуулсан өөр өөрсдийн онцлог өнгө төрх бүхий хорооллууд сүндэрлэн боссоор байгаагийн нэг нь буян тухай нэг хороолол юм. Монгол Улсын засгийн газраас баталсан шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилтот хөтөлбөрийн хүрээнд буян тухай орчимд буюу Хан-Уул дүүргийн 9 дугаар хорооны нутаг дэвсгэрт 1575 айлын орон сууц, 120 хүүхдийн цэцэрлэг, 380 м квадрат талбай бүхий үйлчилгээний төв бүхий цогцолбор хорооллын ажлыг анх удаа богино хугацаанд чанартайгаар хэрэгжүүлж дуусаад байна. Төрийн асуудал уулын барилгын байгууллагыг дэмжиж ажиллах ёстой. Орон сууц Улаанбаатар хотыг одоо ахмад настан болон одоо зорилттой улсуудын тийм орон сууцаар хангуул сайн байна. За, буян тухай хороолол нь болохоор ерөнхийдөө бол тодорхой бүлэгт харьяалагдаж одоо хүмүүст өгөгдөж байгаа юм билээ. Гэхдээ залуу хүмүүст одоо ийм хувийн хэвшлэлд ажиллаж байгаа хүмүүст залуучуудад илүү их түгээгээгүй надад жоохон тиймэрлээ л да. Гэхдээ бас бусад хүмүүс дараа жилээс ч юм уу өшөө цаашаа баригдах бол хүмүүст бас ирүүл зүгээр байна. Тий, ер нь яг би өөрөө яг үл хөдлөх хөрөнгө зуучлалын компанид үл хөдлөх хөрөнгийн мэргэжилтэн ажил хийдэг байгаа. Тэгээ ер нь иргэдэд маань хямд өртөгтэй, хямд үнэтэй 8% зээлд одоо хөнгөлөлттэй нөхцөлөөр орох боломжтой. Жишээлбэл буян тухай хороолол шиг том хороолол цогцолбор улсаас дэмжиж ингээд орон сууц баригдвал хүмүүст их боломжууд байна л да. Иргэд уг төсөлд ийнхүү сэтгэл хангалуун байна. Буян тухай нэг төсөл ийнхүү амжилттай хэрэгжсэн бас нэгэн шалтгаан нь засгийн газрын санаачилгыг дэмжин улс орныхоо бүтээн байгуулалтын төлөө санаа нэгдэн хамтран ажилласан үндэсний бүтээн байгуулалтын корпорац юм аа. Буян тухай цогцолборын бүтээн байгуулалтын ажлын ерөнхий гүйцэтгэгчээр ажилласан үндэсний бүтээн байгуулалтын корпорац нь барилга угсралтын шилдэг ерөнхий гүйцэтгэгч болох Delta Construction, Бүти, ECC, Улаанбаатар барилга, Эрэлт Impex компаниудын нэгдэл бөгөөд Монгол улсын зөвлөх, мэргэшсэн инженерүүдээр ахлуулсан 200-аад инженер техникийн ажилтан, 2676 туршлагатай ажилтантай Монголын барилгын салбарын хамгийн том нэгдэл юм. За, тэгээд миний залуу хүний хувьд бодоход одоо ингээд Чингис Бондын хөрөнгөөр ийм сайхан хотон хорооллыг богино хугацаанд бариад дээрэс нь хямд үнэтэй тэгээд ажилтай орлоготой байх юм бол өөрийн гэсэн байр сууцтай болдог юм байна гэдгийг бол бас залуучуудад харуулж байна. Тэгээд би ч залууныхаа хувьд ийм сайхан хотхоныг хорооллыг бариад ингээд явж байгаадаа миний хувьд бол маш их бахархалтай байдаг۔ Тэгээд одоо цаашид энэ одоо бүтээн байгуулалтын ажил илүү өргөжиж илүү одоо нийгмийн зорилт бүлэгтэд чиглэсэн тэр ажил түлхүү байгаасай гэж хүсэж байна да. Ерөнхийдөө бол манай улсын барилгын салбар ямар байгаа юм? Цааш бид нар ямар хэмжээ авч явбал улс орны маань ядахнаа барилгын салбар нь эрүүл саруул зөв хөгжилтэй, иргэд нь ажилтай, урт дунд хугацаанд орлоготой ийм байж болох вэ гэдэг талаар ерөнхий сайдтай бас тийм хэлэлцүүлэг тавьсан. Энэ хэлэлцүүлгийн үр дүн бол өнөөдрийн манай үндэсний бүтээн байгуулалтын корпорацийн бий болох гол шалтгаануудын нэг байсан. За, энэ хэлэлцүүлэг дээр яригдсан гол асуудлуудын нэг нь бид улс орондоо өөрийнхөө үндэсний ажилчдаа, үндэсний жижиг үйлдвэрүүдээ, за тэгээд үндэсний ханган нийлүүлэгчдээ урт дунд хугацаанд тодорхой хэмжээнд ажлын байраар хангах журмаар засгийн газрын захиалгаар урт дунд хугацаанд ажил өгөх журмаар эдгээр аж ахуйн нэгж, эдгээр одоо мэргэжлийн ажилчдаа, ханган нийлүүлэгч байгууллагуудаа, жижиг дунд үйлдвэрүүдээ урт дунд хугацаанд ажлаар хангах ийм бодлого хэрэгтэй юм байна гэсэн манай энэ одоо илтгэлийн үйлдэл санаанаас л эхэлсэн. Зорилтот бүлгийн иргэд буюу төрийн албан хаагч, залуу гэр бүл, өндөр настан, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан буян тухай нэг орон сууцны хорооллын захиалгыг ТҮЦ машинаар дамжуулан 14 хоногийн турш явуулахад 9094 хүн бүртгүүлсэн байна. Засгийн газрын журмаар нийт байрны 60%-ийг төрийн албан хаагчдад өгөхөөр заасан нь байр авах хүсэлтэй төрийн албан хаагчдын тоо харьцангуй их байсантай холбоотой. Буян тухай хорооллын орон сууцнд иргэдээс захиалга авах, бүртгэл хийх, худалдан борлуулах засгийн газраас журмын дагуу төрийн орон сууцны корпорациас ТҮЦ машинаар дамжуулан 3 дугаар сарын 10-наас 24-ний хооронд захиалагчдыг бүртгэсэн. Нийт 9094 хүн захиалга өгснөөс журмын нийтлэг шаардлагыг хангасан 5935 иргэний дунд судалгаа явуулах шийдвэр гарсны дагуу судалгааг засгийн газар, шударга өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газар, иргэдийн бүрэлдэхүүнтэй хяналтын комиссийн дэргэд олон нийтэд ил тод байдлаар буюу Монголын үндэсний олон нийтийн телевизийн 2 дугаар сувгаар шууд дамжуулан явуулсан юм. За, мэдээж хэрэг бидний барьсан орон сууц маань цөөхөн захиалга өгж байгаа иргэд маань нэлээ их олон. Зүгээр танд л тэгээд бид нар ямар ч байсан төрийн үйлчилгээний цахим машинаар бол захиалга авсан. Нийтдээ тандалт бол 15 мянган хүний тандалт орж ирсэн. Мэдээж хэрэг тэр журамдаа бол засгийн газраас журам, төрийн орон сууцны корпорацийн дотоод журмаараа зохицуулагдаад бүртгэл нь явагдсан. А яг албан ёсоор бүртгэгдсэн хүмүүс маань 9081 хүн байсан. Түүнээс бид одоо дахин одоо шүүлтүр хийгээд одоо үл хөдлөх хөрөнгө, банкны зээл байна уу, орон сууцтай байсан уу гэдэг бүх юмыг хянаж үзээд ямар ч байсан 2000 хүн үүнээс хасагдаад 7000 гаруй хүн бол тэнцсэн. Тэгээд бид бол ямар ч байсан Монголын үндэсний телевизийн 2 дугаар сувгаар нээлттэй ил тод одоо сугалаа явуулсан. Бүгд одоо иргэд маань үзсэн байх. Тэгээд энд шалгарсан хүмүүсүүд маань одоо 30%-ийн төлбөрийг хийгээд 8%-ийн зээлээ хөөцөлдөөд явж байгаа. За, ингээд засгийн газрын ард түмнээ дэмжиж байгаа энэ байрны сугалаанд оролцоод үзье гээд оролцсон. Тэгээд аз болж сугалаанд сугалаа хожоод хоёр өрөө байрны сугалаа хожоод 30%-ийнхаа урьдчилгааг өгсөн байгаа. Тэгээ одоо 8% тэтгэлгээ хөөцөлдөөд одоо бүтнэ гэж одоо итгэлтэй ингээ хөөцөлдөөд байж байна. Тэгээд засгийн газартаа баярлалаа гэж хэлье. Би байртай болохын тулд олон жил хөөцөлдсөн. Засгийн газраас залуу гэр бүлийг дэмжсэний ачаар би одоо л эхнэр хүүхэдтэйгээ байртай болж байна. Бид нар шиг олон залуу хүмүүс байгаа хэл та. Ашгүй буян тухай хоёр төсөл хэрэгжиж байна лээ. Манайхан бол ерөөсөө л юмыг яаж мэдэхгүй гэж нэрээ бүртгүүлсэн байх гэж бодож байна. Тэгээ би бас яг энэний адил байсан. Тэгээ бүртгүүлснийхаа дараа бол бүр хагас өдөрт нь үзээгүй номын сан дээр өөр уулзалт руу яваад өгчихсэн. Тэгээд дараа нь нэг хоёр дахь гурав дахьаас нэг ажил гайгүй завтай болсны дараагаар нэвтрүүлгийг бүр ухрааж үзсэн байгаа юм хагас өдрийн. Тэгээд яг нэвтрүүлгийг ухрааж үзэж байгаад энэ байранд таарлаа гэдгээ мэдсэн. За, тэгэл яг энэ сугалаа байр юу болж байгаа вэ гэдгийг судалж эхэлсэн. За, тэгээд судалсныхаа дараагаар бол ер нь бол их үр дүнтэй байр. За, одоо яг байр бол хамгийн тулгамдсан асуудал гэдэг бол хүн болгон мэддэг байх. Хүн болгоны нүдэн дээр ил байгаа зүйл. Тэгээд яг энэ байранд бол сугалаагаар тодорсондоо маш их баяртай байгаа. Тэгээд зүгээр энэ байр хүмүүстээ ямар хэрэгтэй вэ гэдг нь одоо яг дөнгөж байр авснаа сонсоод байрынхаа нөгөө байршлыг сонгож авах гээд очиход хүмүүс айгүй их цугларчихсан байсан. Тэгээ яг энэгээр бол энэ байр ямар их эрэлт хэрэгцээтэй хүнд хэрэгтэй байгаа вэ гэдэг нь мэдрэгдсэн. За, нэгдүгüрт хамгийн гол шалтгаан нь бол бид нар монголчууд өөрсдөө зорилоо ийм бүтээе гэж. Энэ зорилгоо бид нар бүх түвшинд одоо итгэл үнэмшил болголоо. Засгийн газрын түвшинд шинэ зүй юм байна гээд яам одоо барилгат байгуулалтын яамны түвшинд шинэ байна уу тийм ээ, ингээд төрийн байгууллагын бүх түвшинд болон иргэдийн аж ахуйн нэгж байгууллагуудын ийм одоо их тэмүүлэлтэй оролцсон оролцооны үр дүн гэж би бол жишээлбэл ингэж харж байгаа. Засгийн бүтээн байгуулалт дунд хугацааны зорилтот хөтөлбөр засгийн газраас зорилтот бүлгийн иргэдийг хямд үнэтэй, чанартай орон сууцаар хангах төрийн бодлогын нэгээхэн хэсэг болсон буян тухай нэг орон сууцны хороолол нь иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах, зах зээлд бодит үнэ тогтох, агаарын бохирдлыг бууруулахад эерэг нөлөө үзүүлсэн шилдэг төсөл юм. Бас энэ буян тухай нэг хороолол дээр ч бас инженерийн шийдэл бол маш их хөрөнгө хүч хөдөлмөр шаардсан. Та нар бас мэдэж байгаа тэр туннелийн систем гэдэг километр шахуу туннелийн систем хийлээ. Туркийн одоо Монголын барилга ассоциац Туркийн компанитай хамтраад маш орчин үеийн технологийн шийдэлтэй цохор одоо цэвэр ус, бохир усны цэвэршүүлэх одоо станц байгууллаа. Энэ бүхэн одоо том усан сан байгууллаа бас цэвэр усны. Энэ том том бүтээн байгуулалт хийсэн болохоор бас нэлээ их хүч хөдөлмөр. Энэ бүх юм одоо барилга угсралтын ажил, энэ бүх техник шийдлийн асуудлуудыг бол бүх монгол инженерүүд монгол хүний оюунаар монгол хүмүүсийн гараар одоо бүтээн байгуулагдсан. Бас монгол хүмүүс, монголчууд бид эвлэрч нэгдээд одоо эв нэгдээд зөв бодлогоор зөв зохион байгуулалтанд ороо явах юм бол ямар хурдан хугацаанд ямар хурдан хугацаанд хичнээн хэмжээний орон сууц барьдаг, ямар чанарын түвшинд барьдаг гэдгийг бол яруу тодор бол буян тухай нэг хорооллын одоо энэ бүтээн байгуулалт бол харуулсан. Буян тухай нэг төслийн үргэлжлэл болсон түүнээс хоёр дахин том буюу нийт 6912 айлын орон сууц, 280 хүүхдийн хоёр цэцэрлэг, 980 хүүхдийн ерөнхий боловсролын сургууль, соёлын үйлчилгээний төв бүхий буян тухай хоёр хорооллын барилгын ажлын шавыг өнгөрсөн сард тавиад. Уг бүтээн байгуулалтын ажлыг хийхэд шаардагдах 100 сая долларын хөрөнгө оруулалтыг мөн Чингис Бондын хөрөнгөөс хөгжлийн банкаар дамжуулан хийхээр төлөвлөсөн байна. Буян тухай хоёр хорооллоос гадна ТОСК төрийн орон сууцны корпорац аймагуудтай хамтарч мянган айлын орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд эхний ээлжинд Увс, Ховд, Архангай, Орхон зэрэг аймагт мянган айлын орон сууцыг барихаар төлөвлөөд байна. Буян тухай нэг эхний ээлжийн барилгуудыг бол бид нар нэг 9 сар барьсан. Нийтдээ бол нэг одоо 12 сар бариад бүр төгсгөлөөр улсын комисст буян тухай нэг хорооллыг иж бүрнээр хүлээлгэж өгсөн. За одоо бид нар бас энээс арай их шахуу зорилт тавьчихсан явж байгаа. Биелүүлэхийн төлөө одоо өдөр шөнөгүй ажиллаж байна. Өнөөдөр манай хүмүүс буян тухай нэгийн, буян тухай хоёрын ажил дээр бол саяхан гэрээ байгуулагдсан. Тэгээд одоогийн байдлаар бол 48 барилгын барилга угсралтын ажлуудыг зэрэг эхлээд явж байгаа. Бид 22 барилгын барилга угсралтын ажлыг оны өмнө дуусгах ийм иж бүрнээр нь дуусгах зорилт тавьж ажиллаж байгаа. 48 барилгынхаа 22-ыг. Энэ бол одоо манай улсын барилгын салбарт урд өмнө байгаагүй буюу 8-9 сарын хугацаанд ийм орон сууцны барилгуудын барилга угсралтын ажлыг иж бүрнээр нь дуусгах зорилт. Гэхдээ энэ бол бас нэг тийм мундаг ч гэх юм уу зорилт бас биш л дээ. Солонгост ч юм уу бусад одоо энэ халуун далайн уур амьсгалтай орнуудад бол ийм хорооллуудыг 9 сард барих бол нэг их тийм гайхмаар зүйл бас биш л дээ зүгээр. Монголчуудын хувьд бидний хувьд шинэ одоо зохион байгуулалтанд ороод ажиллаж байгаа ийм хүмүүсийнхээ хувьд бол бид нарт бас бахархаж болох шинэ амжилт байж болох магадлалтай. Тэгээд оны өмнө бид нар эхний ээлжийн барилгуудыг бэлэн болгох зорилттой ажиллаж байна. Анхаарлаа хандуулжаад баярлалаа. Одоо цаг үеийн мэдээ мэдээлэлтэй танилцъя. Өнөөдрийн дугаарт. Бүтээн байгуулалтын салбар улам бүр цар хүрээгээ тэлэн хөгжиж байна. Үүний нэг жишээ бол Хан-Уул дүүрэгт байрлах Хүннү Молл цогцолборт 950 хүний суудалтай дөрвөн танхим бүхий кино театр 10 дугаар сард нээлтээ хийх гэж байна. Хан-Уул дүүрэг Яармагийн гүрний баруун талд байрлах Хүннү Молл нь нэг дор 12 мянган хүн хүлээн авах хүчин чадалтай. Нийт 50 мянган метр квадрат талбай бүхий худалдаа үйлчилгээний цогцолбор юм. Тус цогцолбор нь жилийн дөрвөн улирлын турш ажиллах дотор мөсөн гулгуур, бүх насны хүүхдэд үйлчлүүлэх боломжтой тоглоомын парк, зохион бүтээх, сэтгэлгээг хөгжүүлж, өөрийн гараар хийж бүтээх сэдлийг төрүүлдэг Монгол хүнд зориулсан Сингапур улсын Home D сүлжээ дэлгүүр, цэвэр агаар байгалийн амьд орчинг мэдрүүлсэн Хүннү цэцэрлэгт хүрээлэн, кино урлагийн салбарыг дэмжин ажиллах стандартын техник технологиор тоноглогдсон 950 хүний суудалтай дөрвөн танхим бүхий кино театр зэрэг өмнө нь хийгдэж байгаагүй томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг нэгэн дор цогцолсоноороо онцлог юм. Дэлхийн стандартыг эх орондоо дэлгэрүүлж, бүхий л үйлчилгээг нэг дор төвлөрүүлсэн тус бүтээн байгуулалтын ажил ирэх 10 сард нээлтээ хийх юм байна. Манай улсын анхны хот дундын төмөр замын автобус 6 дугаар сарын 6-наас эхлэн ашиглалтанд орсон. Тэгвэл өнгөрсөн хугацаанд тус төмөр замын автобусаар нийт 300 хүн зорчжээ. Улаанбаатар хотын дундуур төмөр замын автобус явуулах талаар өнгөрсөн жил нийслэлийн засаг дарга Бат-Үүл иргэдэд танилцуулж байсан. Тэгвэл Улаанбаатар төмөр зам Монгол Оросын хувь нийлүүлсэн нийгэмлэг төмөр замын анхны автобус болох Рейлбусыг өнгөрсөн сарын 16-нд хүлээж авсан билээ. Толгойтоос Амгалан хүртэлх төмөр зам дагуу энэ сарын 6-наас үйлчилж эхэлсэн тус автобусаар өнгөрсөн хугацаанд нийтдээ 300 гаруй зорчигч зорчсон байна. Иргэдийн хувьд ихэнхдээ сонирхлын журмаар зорчиж байгаа бөгөөд анх 7 зогсоолд зогсож байсан бол Амгалан Улаанбаатар төв буудал хүртэлх 4 зогсоол шинээр нэмэгдүүлэхээр болоод байна. Одоогийн байдлаар өдөрт Толгойт руу 6 удаа, Амгалан өртөө рүү 5 удаа зорчиж байгаа рейлбус Амгалан Толгойт хооронд 31 минут зарцуулж байна. Бүгд Найрамдах Хятад улсын хөрөнгө оруулалтаар хэрэгжиж байгаа Бээжингийн гудамжны зам засварын ажил одоогоор 70%-тай явагдаж байна. Бээжингийн гудамж буюу Бүгд Найрамдах Хятад ард улсын элчин сайдын яамнаас сансрын түнелийн гэрлэн дохио хүртэлх замыг Бүгд Найрамдах Хятад ард улсын засгийн газрын хөрөнгө оруулалтаар тохижуулах ажил хийгдэж байгаа. Тус гудамжны инженерийн шугам сүлжээний ажлыг дүүрэн тэрээд компани хариуцсан гүйцэтгэж байгаа бол автозамын өргөтгөл шинэчлэлтийг Beijing Construction Engineering Group гүйцэтгэж байна. Энэ замуудад засвар хийснээр хойд талын зам 4 эгнээ, урд талынх нь 3 эгнээ болох бол цаад талд нь сансрын түнел рүү гардаг хуучин гүүрийг нураагаад шинээр нуман хэлбэртэй гүүр барих ажээ. Ийнхүү 11-р сарын 30-нд шинэ зам гүүр нээгдэх бөгөөд тохижилтын ажил дуусахад ус зайлуулах болон бохирын усны ажил, замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хянах тэмдэг, тэмдэглэгээ, замын гэрэлтүүлэг, явган хүний зам, инженерийн байгууламж, шугам сүлжээ, ногоон байгууламж зэргийг иж бүрэн цогцоор нь шийдэх юм байна. Одоогоор ажлын явц 60 гаруй хувьтай байна. Хүнсний ногооны нэр төрлийг нэмэгдүүлэх, дотоодын хэрэглээг бүрэн хангах засгийн газрын бодлогын дагуу энэ оны өвөл 32 га талбайд өвлийн хүлэмж байгуулахаар боллоо. Хүнсний ногооны нэр төрлийг нэмэгдүүлэх, дотоодын хэрэглээг бүрэн хангахаар засгийн газраас өвлийн хүлэмжийн аж ахуйг дэмжихээр болсон. Энэ чиглэлийн төсөл эдийн засгийг эрчимжүүлэх 100 хоног ажлын хүрээнд импортыг дэмжих төслүүдэд багтсан бөгөөд улсын хэмжээнд энэ жил 32 га талбайд өвлийн хүлэмж байгуулахаа үйлдвэр хөдөө аж ахуйн яамнаас мэдээллээ. Үүнээс 20 гаг нийслэлд үлдсэнийг орон нутагт барих бол одоогийн байдлаар 8 га талбайд хүлэмж байгуулах ажил эхэлсэн байна. Өвлийн хүлэмж байгуулах төсөлд Чингис Бондоос 17.4 сая ам доллар зарцуулахар төсөвлөжээ. Хүлэмжинд өргөс тэмэх, улаан лооль, чинжүү, гүзээлзгэнэ, салаадны байцаа зэрэг нарийн ногоо тарих бөгөөд ингэснээрээ импортын 20%-ийг орлох боломж бүрдэхээс гадна хүнсний нарийн ногооны үнэ буурах, ажлын байр нэмэгдэх зэрэг эерэг үр дүнтэй юм байна. Хот суурин газрын хүн амыг аюулгүй хүнс тэжээлээр хангах хэрэгцээ шаардлагын улмаас эрчимжсэн мал аж ахуйн хөгжүүлэх талаар төр засгаас ихээхэн анхаарахар болсон. Үүнтэй холбоотойгоор сүүлийн жилүүдэд эрчимжсэн фермерийн аж ахуйн тоо нэлээд нэмэгдэж, энэ чиглэлээр бизнес эрхлэгчдийн тоо нэмэгдэж байна. Үйлдвэр хөдөө аж ахуйн яамнаас Монгол улсын нийт хүн амыг хэрэгцээт мах сүүгээр хангахдаа махны чиглэлийн үхрийн аж ахуй, махны чиглэлийн хонины аж ахуй, сүүний фермерийн аж ахуйг хөгжүүлэх ерөнхий зорилттойгоор ажиллаж байна. Төв суурин газар буюу хүн ам ихээр төвлөрсөн бүсүүдэд эрчимжсэн фермийн аж ахуйг хөгжүүлснээр хямд өртөгтэй, эрүүл, баталгаатай мах сүүг иргэдэд хүргэх нөхцөл бүрдэх юм. Манай улс бэлчээрийн мал аж ахуй эрхэлдэг учраас улирлын шинж чанартай мал мах бэлтгэл хийгддэг онцлогтой. Улсын хэмжээнд жилд дунджаар 8 сая гаруй толгой мал хүнсэнд хэрэглэж 200 гаруй мянган тонн мах үйлдвэрлэн дотоодын хэрэгцээгээ бүрэн хангадаг гэсэн статистик мэдээ байгаа боловч төв суурин газрын хүн амын махны нийлүүл хангамжийн асуудал жил бүрийн хаврын улиралд хүндэрч байгаагаас жилд дунджаар 5,000 тонн гахай мах, 3,000 тонн шувууны мах, 60 сая ширхэг өндөг тодорхой хэмжээний үхэр хонины мах импортлж байна. Бидний өдөр тутмын хүнсний хэрэгцээг хангаж байдаг мал аж ахуйн салбарын бүтээгдэхүүн нь эрүүл, найдвартай, аюулгүй орчинд байх нь юунаас чухал. Манай улс хэдийгээр 40 гаруй сая малтай ч сүүн бүтээгдэхүүнийхээ хэрэгцээг дотооддоо хангаж чадахгүй байна. 2013 оны байдлаар манай улсад махны чиглэлийн фермийн аж ахуй эрхэлдэг 70 аж ахуйн нэгжид 6,000 үхэр, мах сүүний 418 аж ахуйн нэгжид 9,000 гаруй үхэр тус тус үржүүлж байна. Чингис Бондоос 270 тэрбум төгрөгийн санхүүжилтийг өвлийн хүлэмжийн аж ахуй, ноос ноолуур, оёдлын үйлдвэрүүд болон сүү сүүн бүтээгдэхүүний үйлдвэрлэлтэд зарцуулахаар төлөвлөсөн. Үүний 43.5 тэрбумыг нь сүүний чиглэлийн үйлдвэр байгуулахад зарцуулж байна. Дээрх ажлын хүрээнд гадны орноос өндөр ашиг шимтэй сүүний үхэр импортлон нутагшуулах зорилгоор төслийн сонгон шалгаруулалт явуулж 36 аж ахуйн нэгж төсөл ирүүлснээс 26 аж ахуйн нэгжийн төслийг Чингис Бондын хөрөнгөөс Голомт банкаар дамжуулан санхүүжүүлэхээр болоод байна. Энэ төсөлд хэрэгжсэнээр Улаанбаатар хотын ойролцоо сүүний чиглэлийн 300 үнэтэй 15 ферм байгуулахаар төлөвлөж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар 7 аж ахуйн нэгжид 13.4 тэрбум төгрөгийн зээл олгох шийдвэр гараад байгаа юм. За тэгээд энэ 43.5 тэрбум төгрөг нь бол дотроос 3 хэсгээс бүрдэж байгаа. Нэгдүгээрх нь бол энэ сүүг боловсруулах сүүний үйлдвэрүүдэд зээл олгох. За хоёрдугаарх нь бол яг энэ сүүгээ үйлдвэрлэн гаргах энэ фермерүүдэд олгох зээл. А гуравдугаар хэсэг нь бол тухайн одоо фермерүүдийн сүүг нэгтгэж цуглуулад тэндээ одоо анхын шатны боловсруулалт хийгээд төв суурингийн одоо үйлдвэрт өгөх гэсэн ийм гурван чиглэлээр зээл олгож байгаа. За тэгэхээр эхний энэ сүүний үйлдвэрүүд дээр бол нийтдээ 5.5 тэрбум төгрөгийн зээл гарсан байгаа. За фермерүүд маань өнөөдрийн байдлаар 15.5 тэрбум төгрөгийн зээл. За энэ жижиг яг энэ сумын түвшний энэ сүүнд анхан шатны боловсруулалт хийх одоо хөргүүр тоног төхөөрөмжинд 1.7 тэрбум төгрөгийн зээл одоогийн байдлаар гараад байгаа. Европын холбооны нийт хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний 18.1%-ийг Франц улс дангаараа бүрдүүлдэг. 2011 онд Франц улс 70.4 тэрбум еврогийн үндсэн өртөг бүхий хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн үйлдвэрлэн Европ тивдээ нэгдүгээрт оржээ. Тиймдээ ч мах сүүний чиглэлийн үржил шим сайтай шилмэл үхрүүд энэ улсад байдаг. Үйлдвэр хөдөө аж ахуйн яам, үхрийн аж ахуй эрхлэгчид болон мэргэжилтнүүдийн хамтарсан баг нарийн судалгаа хийсний үр дүнд мах сүүний чиглэлийн Францын Монбельярд үйлдвэрийн үхрийг Монголд нутагшуулахар болсон. Франц улсад сүүлийн 20 жилд малын халдварт өвчин гараагүйгээс гадна өндөр уулын бэлийн Монбельярд үйлдвэрийн үхэр дасан зохицох чадвар өндөртэйгөөрээ онцлогтой юм. Манай улсад 2013 онд сүү махны чиглэлийн Монбельярд үйлдвэрийн 210 үхрийг оруулж ирэн нутагшуулан үржүүлж байна. Өндөр ашиг шимтэй сүүний үхэр импортоор худалдан авч нутагшуулснаар цаашдаа үхрийн сүүний хангамж 1.8 сая литрээр нэмэгдэх нөхцөл бололцоо бүрдэх юм. Хишигтэн нүүдэлчин компани л гэхэд Францаас авчирсан 150 үнээ төлөвлөснөөр сүргийн тоо тэр үеэс 120-оор нэмэгдээд байв. Монгол үнээнээс өдөрт 4-5 литр сүү саадаг бол Монбельярд үйлдвэрийн үнээ өдөрт 20-25 литр сүүний гарцтай төдийгүй сүү нь уураг тэжээл өндөртэй ажээ. Энэ үхэр бол манай одоо монголчууд мэдж байгаа энэ хуучин симентал үйлдвэрийн үхрийн дараагийн одоо сайжруулсан ийм үйлдвэр байгаа. Тэгэхээр энэ үхэртэй бас бид нар эрлийцжүүлээд явах юм бол энэ гаднаас оруулж ирж байгаа үхэр маань өндөр үнэтэй, тээврийн зардал өндөр байгаа. Тэгэхээр Монголдоо энийг эрлийцжүүлээд явах юм бол маш хурдан одоо тархах ийм боломжтой үхэр гэж үзэж байгаа. Монгол үхрийг гадны ашиг шим өндөртэй үхрүүдтэй хамт өсгөн, өржүүлж, ферм байгуулсан нь ийнхүү амжилттай ажиллаж байна. Бондын хөрөнгөнөөс зээл авч үхрийнхээ тоо толгойг нэмэгдүүлэн, давхар сүүгээ ашиглан, үйлдвэрүүд байгуулан түүнийхээ үр шимийг хүртэж эх орныхоо бүтээн байгуулалтад өөрсдийн хувь нэмрийг оруулж байгаа нь энэ юм аа. За бид бол зөвхөн өрхийн ферм байж байсан анх нэг 100 үхэртэй, Монгол үхэртэй. За нэг 100 гаруй адуутай. Тэгээд энэ нь бол өрхийн хэмжээнд эхэлсэн. Бид бол 2012 оноос хойш ер нь бол тариалтанд нэлээд анхаарсан. 11, 12 онуудад бол Царгас, Овёос, Улаанбуудай 10 тариалтыг бол өөрийнхөө талбайд хийж эхэлсэн л дээ. Энэ үед бол ер нь бол Архас улсын талбай бол ер нь ногоон ургамал тариалалт одоо хийх бүрэн бололцоотой гэдэг бол нотолсон. За Царгасны одоо манай ордоо барьдаг докторууд бол одоо тэнд Царгас бол бүрэн бололцоотой байна гэдгийг туршилтаар нотолсон. За энэ үүднээсээ бид бол ерөөсөө үхрийн аж ахуйг хөгжүүлэх, за тэжээлийн асуудлыг бүрэн шийдэж болох юм байна гэдэг энэ зориг үндсэл дээрээсээ л дараагийнхаа энэ эрчимжсэн аж ахуйн одоо хөгжүүлэх, аж ахуйгаа улам томруулах ийм одоо шинэ төлөвлөгөөнүүд боловсруулж эхэлсэн. За нийлээд 2 3 жил судалсны үндсэн дээр бид Франц улсын энэ Монбельярд үйлдвэрийн үхрийг бол өөр эх орондоо амжилттай импортлоод. Хишигтэн нүүдэлчин компани нь Төв аймгийн Архус суманд Европ стандартын бүрэн механикчсан фермийн цогцолбор барьж байгуулан газар тариалангийн 4186 га талбайг эргэлтэнд оруулж өөрсдийн хэрэгцээ тэжээлийг 100% бэлтгэн ажиллаж байна. Үндэсний шинэ бахархлыг бий болгох зорилготой тус компани хамт олон лан ганц өөрсдөө бүтээх биш. Энэ чиглэлийн үйл ажиллагаа эрхэлдэг хэн бүхнийг дэмжин ажиллаж, улс орныхоо бүтээн байгуулалтын төлөө хамтдаа зүтгэх зорилготой. Эднийх шиг 10 гаруй ферм Улаанбаатар орчимд бий болоход нийслэлчүүдийн сүүний хэрэгцээний багагүй хувийг хангах тооцоо бий. Нийслэл хоттой хүн ам ихээр төвлөрсөн манай улсын хувьд хотын эргэн тойронд эрчимжсэн мал аж ахуйг хөгжүүлснээр өндөр чанартай, баталгаатай мах, сүүг жилийн дөрвөн улиралд иргэддээ хүргэх боломжтой болно. Бид бол энэ тал дээр бол нэлээд түрүүлж бас явж байгаагийн хувьд нэлээд ч эрсдэлтэй ч одоо тулгарч байгаа. Гэхдээ бид бол энийг аль болох боломжоороо судлаад одоо Холландын компанитай, Фрешен компанитай хамтарч бид бол энэ хөдөө аж ахуйн сургалтын төвийг нээх гэж байна. За энэ төвдөө бол одоо ирээдүйн фермер болох сонирхолтой хөдөө аж ахуйн дээд сургуулийн фермер эрхэлж байгаа оюутнуудыг давхар дахин суралцуулаад өөрийнхөө ферм дээр бол тодорхой хэмжээний дадлага эзэмшүүлээд тэгээд одоо хүссэн фермер дээр нь бол ажиллуулах ийм замыг нээж өгөх гэж байна. За мөн одоо фермерийн аж ахуйгаар цаашид хөгжих гэж байгаа одоо сонирхолтой энэ төрлийн бизнесийг олон жил хийсэн туршлагатай манай одоо ахмадууд байна. Залуу одоо энэ орчин үеийн залуучууд бол фермер маш их сонирхож байна. Энд нь бол бид нар одоо энэ Францын талтай хамтарч фермийн цогц үйлчилгээг үзүүлэх ийм одоо нэг ёсондоо бол одоо моргежийн ийм зээлийн үйлчилгээг одоо нэвтрүүлэх талаар нэлээд эрэлх хийлж болоо ажил болгон одоо судалгааны шатандаа явж байна. Эх орны бүтээн байгуулалтын эргэн тойрноос бэлтгэсэн мэдээ мэдээлэл үүгээр өндөрлөж байна. Монголчууд хэрэглэдэг биш, бүтээдэг улс орон болохын тулд төр засгийн бодлого дэмжлэгээс эхлээд жирийн ард иргэд хүртэл хэрхэн хөдөлмөрлөж санаа нэгдэн ажиллаж буйг энэ дугаараас хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баяртай.